Биеондаргын бордоо гэдэг энэ бордоо бол одоо Биеондарга компаниас тарианчидад зориулан гаргаж байгаа. Арав талбайд бол үндсэндээ Био Стим гэдэг ийм био шингэн бордоо, шингэн бордоо байгаа. За цус буудаа үр тарианы талбайд био гөөм гэдэг бас био шингэн бордоо байж байгаа. За ингээс ер нь бол гантай ийм үеүүдэд бол ер нь таримлын стрессийг тайлах, өсөлт хөгжилтийг цаашид жигд явуулахын тулд үндсэндээ био шингэн бордоонуудыг сүүлийн үед маш их хэрэглэж байгаа. Энэ бол нэлээд үр дүнг өгч байгаа учраас манай тарианчид био шингэн бордоонуудыг хэрэглэж таримлын стрессээсээ гаргах энэ чиглэлд бас нэлээд анхаарч одоо ажиллах нь зүйтэй юм болов уу гэсэн ийм бодолтой байна даа. Сүүлийн үед энэ шингэн бордоо бол маш сайн байгаа. Яагаад гэхээр нийлмэл бордоо болохоор хөрсөндөө орчоод бороо чийг дутагдсанаас бол хүлээж авч чадах чадваргүй байгаа нь ургамал нь өөрөө тий. Тэгээ чийгээ хүлээгээд, гэтэл шингэн бордоо бол ургамалдаа өөрөө шууд тий шууд нөлөөлдөг учраас маш хурдан сэргэлт авдаг. Тэр талаас бол тэр давуу гэж бодож бидний бордоог сонгосон. Ургамал ургалтын хугацааны үйл ажиллагааг технологийн дагуу явуулаад одоо тэгээд намар ариун оровцтой байхын ерөөл өргөе. За баярлалаа. Одоо Монголын тариаланчид маань энэ хатуу бэрхшээлийг даван туулаад өдөр амжилт хүсье. Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн.